Монгол Улсын хурал бүгд найрамдах Татард улс, Оросын холбооны улс, Европын холбоо зэрэг улс оронтой байнгын уулзалтын механизмтай. Энэ удаад Хятад Монголын 5 дугаар уулзалт Бээжин хотно боллоо. Уулзалтаар дамжуулаад хоёр орны хоорондох нийгмийн эдийн засгийн хамтын ажиллагааны чиглэлээр санал солилцсон юм. Энэ талаар манай сурвалжлах баг ирүүлсэн мэдээг одоо хүлэн үү. Монголын мэдээ сувг Бээжин хотод ажиллаж байна. 1-р сарын 23-наас 25-ны өдрүүдэд Монгол Улсын их хурал бүгд найрамдах Хятад Ард Улсын бүх хятадын ардын төлөөлөгчдийн их хурлын ээлжид байнгын уулзалт болж байгаа юм. За тодруулбал одоогоос 10 жилийн өмнө бол энэхүү байнгын уулзалтын механизм байгуулагдаж байсан. За яг энэ уулзалтын ач холбогдол нь бол хоёр улсын хоорондын хамтын ялгааг бэхжүүлэн өргөжүүлэх чухал ач холбогдолтой. Энэ удаагийн уулзалтаар тэр дундаа худалдаалтаа, эдийн засаг, хөрөнгө оруулалт, ногоон хөгжил, эрчим хүч, хил бомт болон цөлжилттэй тэмцэх гэсэн үндсэн чиглэлээр хамтын ажиллагаа бэхжүүлэхээр хэлцэж байгаа юм аа. Монгол Улсын хурлын дарга Мөнхбаатар тэргүүдийн төлөөлөгчд бүх хөттийн ардын төлөөлөгчдийн хурлын байнгын хорооны төлөөлөгчдөд уулзаж санал солилцлоо. Монголын төлөөлөгчдийн зүгээс хилийн бомбын хүчин чадлыг нэмэгдүү, хоёр улсыг холбосон бомбын төмөр замын бүтээн байгуулалтыг эрчимжүүлэх, иргэцэн үнцийг бэхжүүлэх шалтгаагаар илэрхийллээ. Монгол Хятадын төмөр замын одоо хилцээрт одоо өөрчлөлт оруулах, за ханги мандлын бомбтой холбоотой асуудлуудаар өөрчлөлт оруулах асуудлуудаар та бүхэн одоо эрчимжүүлэх талаас нь одоо хаалт танд болж хамтран ажиллахыг одоо хүсэх нөгөө тал хүссэн. Улсын их хурлын төсвийн байгууллагын зүгээс бол бас яг энэ бодлооны бодлоготой холбогдуулж энэ татвар гайл болоод ухаан төр одоо хөрөнгө оруулалтын орчинтой холбоотой татварын бодлого тодорхойлсон бас нэг урт болон дунд хугацааны бодлогыг бол бас ингэж гаргахаар төлөвлөд байгаа юм байна. Бидний гол асуудал бол энд уулзаад нэг зүйл тохирдог очоод яг хэрэгжүүлэх болохоор гацдаг ийм тал маш их байгаад байгаа. Ялангуяа одоо гүйс засаглал хоорондоо энэ одоо асуудлыг нэлээд сайн ярилцаж хэрэгжүүлэх явц дээр илүү хамтын санд бодлыг солилцсны үр дүндээр л хийх боломжтой гэж үзэж байна. Бүгд найрамдах Хятад Ард Улс эрүүлэндийн гол үзүүлэлтүүдээр дундаас дээш орлоготой улс орнуудыг тэргүүлдэг. Иргэдэд эрүүлэндийн хэв маягийг хэвшүүлж амьдралын чанарыг сайжруулахад эрүүл Хятад санаачлага ихээхэн нөлсөн байна. Манай улс ч мөн эрүүл Монгол хүн хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа тул энэ жин чиглэлд хамтран ажиллах саналыг дэвшүүлээд байна. Хоёр парламентын найрамдлын ажлын хүрээнд бас миний хувьд бас нэг уриалга гаргалгалаа. Энэ бол одоо эрүүл мэндийн салбар дард иргэдийн тусламж үйлчилгээг хүртээмжтэй чанартай дэлхийн шилдэг технологиудыг одоо ард иргэдэд санхүүгийн дарамтгүй өгье гэдэг дээр хамтарч ажиллая гэдэг уриалга гаргалаа. Энэ уриалгыг мөн хоёр бүлгийн дарга нар бас дэмжиж хүлээж авлаа. 6 дахь уулзалт буюу Улаанбаатар хотод болох энэ уулзалтаараа бид бас илүү их эрүүл мэндийн чиглэлд хандаж ажиллахаа ярьж байна. Монгол Улсын зүгээс инновац, хиймэл оюун ухаан, технологид тулгуурласан ногоон эдийн засаг, захин эдийн засгийг хөгжүүлэхэд дэлгүүр хамтран ажиллах хүсэлтэй байгаагаа илэрхийлв.